Гүзээлзгэнэ шоколад хоёр. Оо, хайрт Ромео минь. Энэ тэргэл сарны дор чи минь юу хийж байгаа вэ? Ямар сайхан гэрэлтэй байна. Селфи дараад Ромео руугаа явуулна. За, нэг, хоёр. Жулиет! Жулиет, тайвшраа. Би байна. Ромео юу? Чи яаж ирсэн юм бэ? Шоколад шиг харанхуй шөнөөр чинь гүзээлзгэний үнэр чинь намайг хөтөлнө. Ромео минь. Жулиет минь. Ромео? Миний урт халбагыг аваад ир. Мус шоколадтай билүү? Наашаа ирж зүрхлэн гэнэ. Жулиет! Ромеог тавьж явбал. Дуугүй охин минь. Гуй эрхмээ Жулиета минь, миний амьдрал. Энэ дэлхийд Жулиета та хоёр хамт байх ёсгүй. Энэ өөдгүй амьтныг үтэр түргэн гарга. Мэдлээ ахаа. Жулиета! Ромео! Жулиета! Ромео! Энэ залуутай ахиад уулзсан байвал чамайг цөлнө шүү. Ромео! Дахиад Жулиетад ойртоод үзээрэй. Чамайг тастаад хаяна шүү. Хулчгар шоколад минь. Жулиета минь, чамтайгаа хамт байж чадахгүй бол би хамгийн халуун цуух, хамгийн хүйтэн хөргөгчинд оръё. Ухаан санаагаа алдаа юу? Эртний өстөн дайсны минь охин шүү дээ. Ахиад уулзсан байвал гэрээсээ хөөнө гэж мэдээрэй. Шударга бус байна штэ. Жулиета, бид хоёрын хайр хамгийн үнэн хайр. Тэнэг хүү ухаан санаагаа алджээ. Ээж. Нөхөр минь, уураа барьж хайрла. Ромео, хурдхан шиг ааваасаа уучлалт гуй. Наа, тэр яах вэ? Удахгүй Валентины баярын цэнгүүн болно. Чамд болоод гэр бүлд минь тохирох сайхан шоколадан бүсгүй олж өгнө. Аава, би эсэргүүцэж байна. Ромео, ойлгол доо. Чи гүзээлзгэнтэй билүү болоод дахин төрдөг юм бол Жулиетта та хоёр хэзээ ч хамт байж чадахгүй. Тэгвэл би гүзээлзгэнтэй бялуу боллоо. Юу? Жулиетта та ахиад уулзаад үзээрэй чи. Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Өнөөдөр заслыг явах болов. Яг зөв. Талх үсчний газар. Ноён талх намайг шоколад биш гүзээлзгэнэ болгож чадаж л таараа. Тэгээд Жулиеттагийн аав бид хоёрын ариун гэрлэлтийг гэжсэн. 98, 99, 100. Энэ жилийн Валентины баяраар 100 үйлчлүүлэгч л авна. Хатагтай би яах болж байна? Дараа жил ирээрэй. Гэхдээ би бүх мөнгө аваад ирсэн шүү дээ. Миний хайр байхгүй бол мөнгө ямар ч хэрэггүй. Жулиетта. Валентины баяр учраас ахиад ганцхан үйлчлүүлэгч нэмж авъя. Тэгээд би чамайг гүзээлзгэнтэй бялуу болгох хэрэгүү. Тийм ээ, ноён талхаа, надад өөр арга байхгүй. За минь хэн дуртай нь амтат шоколадтай бялуу болж төрдөггүй юм шүү дээ. Чи яагаад өөрчлөгдөх гэв? Жулиеттагийн төлөө, мөн эрх чөлөөт хайрын төлөө би гүзээлзгэнтэй бялуу болох ёстой. Жулиетта байхгүй бол хамгийн баян шоколадтай бялуу хүртэл ядуу. Битгий уйл даа. Гэхдээ Жулиетта гэж хэн? Жулиетта миний хонгорхон гүзээлзгэнтэй хайр. Гэхдээ найзуудаа, манай гэр бүлүүд мөнхийн дайснууд. Хоёр бялуу холилдвол тэр нэрэнд муу. Эртнээс өс онцолтой шоколад гүзээлзгэнэ хоёр. Шоколаднууд хулчгар энэ лангуу биднийх. Ургах улирал нь өнгөрчхөөд байхад гүзээлзгэнүүд яагаад ургаад байв? Дайраа! Чи бол ердөө хөлдөөсөн жимс. Манай гэр бүлүүд хэдэн зуун жил байлдсан. Өглөө шоколадтай бялуутай таарна гэдэг муу ёр шүү. Хаанаас ийм өмхий үнэртээд байна гэсэн чинь энэ гүзээлзгэнээс байж. Чи баасны өнгөтэй биз дээ. Дайраад ир л дээ. Жимсэн толгойтой. Манай эцэг эхчүүд эртний дайснууд. Би өдийг хүртэл жинхэнэ гоо үзэсгэлэн харж байгаагүй. Миний гүзээлзгэнэ арайгүй дэлбэрэлээ. Анхны харцаар Жулиетта бид хоёр дурлалцсан. Манай гэр бүлийн өс хоносон бидний хайр сэтгэлийн дундуур орж чадахгүй. Хөөрхий Ромео. Их гунигтай юм аа. Гуй, одоо намайг гүзээлзгэнэ болгоод өг. Тэгвэл Жулиеттагийн эцэг эх бидний хайрыг хүлээн зөвшөөрнө. Ойлголоо найзаа. Би чамайг хотын хамгийн амттай зүсэм гүзээлзгэнэ болгоод өгье. Сүү, хурдан миний гүзээлзгэнтэй юмнуудыг аваад ир. За эрхмээ.. Намайг засч дуусахаар чи өөрөө ч танихгүй шүү. Тэгээд бэлэн үү? Тийм ээ. Юунд ч бэлэн. Эхлээд оройныхоо шоколадыг аваадахъя. Жулиетта бол миний амьдрал. Энэ орой замд саад болж байна. Хой. Оо хайрын саад минь явж үз. Ямар долоо юм бэ? Би зочлоо. Одоо гүзээлзгэний крем түрхнэ. Энэ ягаан крем яг бидний хайр шиг ариухан. Гүзээлзгэнэ яг хонгор Жулиеттагийн минь үс шиг. Жулиетта шөнөөр нүд чинь гэрэлтэнэ, тэргэл сарнаас ч тод гэрэлтэнэ. Сүү, энийг дуугүй болгоотойч би ажлаа хийж чадахгүй байна. Ноён талхаа гүнзгий амьсгал Ромеогийн төлж байгаа мөнгийг үнэрлэ. Жинхэнэ төгс. Баяр хүргэе Жала. Чи бол гүзээлзгэнтэй билүү. Сугар үнэнч хайр гоо үзэсгэлэнгийн охин тэнгэр агуу үс чинь талах итгэлийг минь ахин нэг удаа сэргээж өглөө. Өө хайртай Жулиетта минь хоёулаа удахгүй хамт байна. Ядарчлаа. Хаалгаа барья. За. Чи үүний дараа юу хийх вэ? Өө, шоколадтай бялуу гэдгийг минь мэдчихвэл яана. Тийм ээ. Өглөөний шүүдэр шиг жимсээ. Гүзээлзгэнтэй бялуу гараач. Намайг таньсангүй. Одоо явж Жулиеттаг олъё. Өө. Намайг өршөөгөөрэй. Ха? Чи хэн бэ? Аава. Ха? Чи юу хийж гисэн? Аава. Тайвшир. Би хэлье. Чимээгүй. Чи бол шоколад омгийн залгамжлагч. Гэтэл чи муухай гүзээлзгэнтэй бялуу болчихлоо. Ромео, бор шоколадаа бүрчсэн чинь хамаагүй дээр харагдаж байна. Баяр хүргэе. Одоо чи гүзээлзгэнтэй бялуу боллоо. Сайхан зохиж байна. Эртхэн гэхгүй дээ. Хонгор Жулиеттайгаа гэрлэхийн тулд би гүзээлзгэнтэй бялуу болчихлоо. Өө эрхэм одоо бид хоёрыг адислаач. Би зөвшөөрөхгүй. Шоколадны удмын өв залгамжлагч гүзээлзгэнэ болсон болохоор шоколадны удам тасарлаа. Маадгар загнах хэрэггүй дээ. Энд хэн байгаа? Аа юу? Үгүй тэр Жулиетта юу? Үгүй манай охин яагаад шоколад болчихдог юм бэ? Энэ чамайг мэхэлсэн үү? Үгүй. Би хайрт Ромеотойгоо байхын тулд өөрчлөгдсөн юм. Нөхөр минь. Юу хийчих вэ? Гутам шиг юм даа. Аава, өвдөж байна. Гүзээлзгэнэ түрхэж гэр бүлээ гутам шиг болголоо. Алив нааш. Нөхөр минь тайвшир. Юу ч хийлээ гэсэн би та хоёрыг хамт байхыг зөвшөөрөхгүй. Бууж өг. Болно. Баярлалаа. Та нар бүгдээрээ. Тэнгэр бурхан минь яалаа гэж биднийг ингэж зовооно вэ? Бид нэг нэгнээ хайрлана. Жулиетта, хоёулаа зугтъя. За Ромео. Юу вэ? Жулиетта, хоёулаа хамт байгаа цагт бидний хайранд юу ч саад болж чадахгүй. Хайрт Ромео минь. Чи хаашаа явна? Би тийшээ. Жулиеттаг тэр хорон санаатнаас авар. Мэдлээ. Ромеог одоохон буцааж авч ир. Ухаангүй хүүхдүүд одоо бууж өг. Жулиетта, үхэж биднийг салгаж чадахгүй. Ромео минь чамгүйгээр би хаашаа ч явахгүй. Та бүхний хүсэн хүлээсэн мөч ирлээ. Энэ жилийн Валентины баярын хосыг сонгох цаг боллоо. Энэ жилийн Валентины баярын хосоор баяр хүргэе. Ромео Жулиетта. Шоколад гүзээлзгэнтэй бялууны хосууд ямар амттай юм бэ? Үнэхээр гайхалтай байна. Баяр хүргэе. Тэнэглэл вэ? Наанаасаа буугаад ир. За одоо хосууд маань үнсэлцэнэ. Шоколад гүзээлзгэнэ хоёр ингэж нэг боллоо. Хайр бүгдийг ялан дийлнэ. Энийг одоохон зогсоо. Зогсоо. Баяр хүргэе. Энэ жилийн Валентины баярын хосуудад хатан нь тусгай бэлэг өгнө. Бэлэг хэнд хамаалах юм? Шинэ слот машин. Та хоёр одоохон салцгаа. Мөн Эклерс Taste хувийн сууц. Дуусаагүй байгаа шүү. Иргэдээ хосууд маань гэрлэвэл хатан хаан сая долларын шагнал өгнө. Би Ромеог үргэлж хөөрхөн хүү гэж боддог байсан. Сайн хүү шүү, санал нэг байна. Жулиетта хөөрхөн охин тэгж бодохгүй байна уу? А тэгж бодож байна. Үр хүүхдүүдийн хайрыг хэн ч хянаж чадахгүй. Үнэн шүү. Хуримаа хий! Хуримаа хий! Хуримаа хий! Хуримаа хий! Манай аав ээжүүд бас дэмжиж байна. Тийм байна. Ашгүй. Ингэж нэг бид хоёрыг зөвшөөрлөө. Би чамд хайртай, Жулиетта. Би ч гэсэн Ромео. Хөөх. Ромео Жулиетта хоёр аз жаргалтай байх нь үнэн ч хайр. Хайр тийм ээ. Ноён Толгой, Ромео Жулиетта хоёр хоёулаа танаас өөрчлөлт өгөөч гэж гуйсан. Та яагаад хоёуланг нь өөрчилчихсэн юм? Аа? Жинхэнэ үс чинь үргэлж үйлчлүүлэгчийнхээ хэрэгцээг биелүүлдэг юм. Хөөх, шалтгаан байгаа гэж мэдээд байсан юм аа. Би таныг адилхан засалтаар хоёр ахиж мөнгө авах гэж байна л гэж бодсон юм. Чи юу гэх гээд байна? Юу ч биш ээ. Соборо пангийн шохоорхол. Баларсан, би хоцрох нь. Хуралд яг цагтаа очих ёстой шүү дээ. Аа! Тэнгэр минь сая юу болов? Арай даваарай. Наад талхаа зогсоогоорой. Зогсоод. Э? Хэтэв чинь буцааж өг. Би чамтай зодолдмооргүй байна. Хөл тавиач тэ. Хурдан буцааж өг. Тэр байна. За яах вэ? Царай муутай хачин амьтан. Тэнгэр минь гэж. Чи зүгээр үү? Тийм ээ, би Чи бэртээгүй биз? Аа. За, тайвшраа. Зүгээр л дагвэ. Мэ хэтэв чаав. Их баярлалаа. За явлаа, баяртай. Ой, хүлээж байгаарай. Аа? Би дараа чамайг хоолнд урьмаар байна. Болж байна уу? Аа, тэгвэл сайхан л байна. Хэзээ ч байсан болно. Аа, их сайхан сэтгэлтэй юм аа. Ерөөсөө бэлддэг хэрэг ээ. Сайн уу найзуудаа. Маргааш би их хөөрхөн охинтой хамт хооллоно. Зөвлөгөө өгөөч. Сайхан юм аа. Одоо болзох цаг болсон шүү дээ. Баяр хүргэе. Ямар зугаалга болох бол оо? Чи чинь струселний холтостой биз дээ? Тийм ээ. Миний гадаад давхарга өөртөө итгэх итгэлийг минь унагадаг. Хэцүү байдаг. Охид хатуу арьсанд тийм ч дуртай биш. Тэгээд арьсаа яах вэ? Чадвал холтосноосоо сал. Наад чихэрлэг үүрмэгнүүдийн чинь цаана их царайлаг залуу байгаа даа. Ноён талхны үсчин рүү очиад үзэх үү? Их олон залуус тэрнээр асуудлаа шийдүүлсэн. Талх үсч ээ? Өө. Их л ажил болох нь дээ. Хамрыг чинь засч болно. Бас бад бих үстэй болгож болно. Хамгийн том асуудал бол наад чихэртэй холтос чинь. Би ийм болмоор байна. Боломжтой юу? Чи надаас боломжгүй мэт зүйлийг шаардах юм аа. Тийм болохоор яг зөв газар та ирсэн байна. Надад чадахгүй юм байхгүй. Баярлалаа, эрхэмээ. Аа. Жаахан өвдөлтийг тэснэ үсттэй. Тэснэ, тэгэлгүй яах вэ? Би шаардлагатай бүхнийг хийнэ. Та чадах бүхнээ хий. Эхэлцгээе. Чимхүүр. Битгий хөдөл. Нарийн ажиллагаатай шүү. Хөө? Зөндөө удах нь ээ. Гоё амттай байна. Тэр үнэн. Энийг хэрэглэдэг хэрэг. Хуулдаг маск гэнэ үү? Битгий хөдлөөрэй. Тэсээрэй. Маргааш сайхан л харагдаж байвал би юу ч хийсэн. Аа? Энэ би мөн үү? Цоо шинэ талх болчихож. Арай болоогүй. Дуусаагүй байна. Энэ улиралд моодонд орж байгаа өнгө цайвар ягаан чамд яг зохино. Дээрээс нь солонгон өнгөтэй үүрмийг нунтаг элсэн чихэр цацлаа. Ингээд цоо шинэхэн боллоо. Одоо тэр охин чамд гарцаагүй дурлна. Хөөх! Итгэмээргүй юм аа. Баярлалаа эрхэмээ. Одоо би өөртөө бүрэн итгэлтэй боллоо. Ха ха. Хүнде бас нэг юм байна. Чи Саппоро талх хэвээрээ байгаа учраас элсэн чихэртэй холдос чинь буцаад ургана. Бололцоогоо 3 цагийн дотор дуусгаарай. За ойлголоо эрхэмээ. Баларсан. Хурдан явъя. Хоцормооргүй байна. Битгий уйл бяцхан найзаа юу болсон юм? Миний бөмбөлөг. Бараг хүрлээ. Я. Аа. За май болгоомжтой. Баярлалаа, баяртай. Хоцорсонгүй шүү. Энийг зарч чадахгүй бол ач зээ нартаа бэлэг авч чадахгүй. Би танд туслая. Араас чинь түлхээд өгье. Би хүн ч шүү дээ. Болох юм уу? Тийм ээ, тэгэлгүй яах вэ? Хоёулаа хамт энэ толгодыг давъя. Холдос минь гэж бүтэн цаг хоцорчихлоо. Баларсан миний хуучин царай ийм их холдостой байж яаж жигнэмэгтэй уулзах юм бэ? Чи мөн үү? Аа? Яасан их уддаг юм бэ? Чамайг ирэхгүй болохоор яг явах гэж байлаа. Харин тийм ээ, царайлаг харагдъя л гэж бодсон юм. Цагтаа ирэх гэж хичээсэн. Соёлтой ирэх хүн цагтаа ирдэг. Бас арзай цэгцэн идэггүй. Гэхдээ сайхан сэтгэлтэй эр хүнийг хамгийн сайн эр хүн гэдгийн яг чам шиг ноён Саппоро. Тийм ээ, яг чам шиг. Чи бяцхан хүүд агаарын бөмбөлгийг авч өгөх гээд л үсээ сэгсийлгэчихсэн штэ. Бас настай эмэгтэйд хүнд цаасыг зөөж өгөөд хоцорчихсон. Чи харсан юм уу? Харсан. Өнөөдөр чи зөндөө их сайн үйлс бүтээсэн ноён Саппоро. Аа? Би юу гэж бодож байна гэж хоёулаа ахиад уулзмаар юм байна. Чи юу гэж бодож байна Саппоро? Надтай болзмоор байна уу үгүй юу? Тийм ээ, би болзмоор байна. Ямар сайхан юм бэ? Сайн байна. Би дэргэдээс чи салахгүй. Тэнгэр минь, миний сайн үйлс намайг ийм хөөрхөн найз охинтой болгоно гэж бодсонгүй. Чи ч гэсэн хөөрхөн сайхан шүү дээ. Макароны амралт. Чихэр тусан туслаа гоё амттай. Тансаг зулан бас чихэрлэг. Макарон хамгийн амттай. Макарон, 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 макарон. Ямар хөөрхөн юм бэ? Бүх цаг үеийн хамгийн хөөрхөн попод. Ядарчлаа. Жаахан дүг хийгээдэхье. Сэрэт унтаж байх цаг алга аа. Хорон мөч болгон чинь хуваарьтай. 2 цагт сурчилгаа, 4 цагт дараачин тоглолтын хувцсаа өмсөж үзнэ. 6 цагт ярилцлагатай өнөө орой дахиад нэг тоглолттой. Би заавал Тийм ээ. Нээрээ мартсанаас дасгал нэмлээ. Чамд урам зориг дутагдаад байгаа юм чинь. Миний төрсөн өдрөөрөө би амарч болдгоо мó? Тэгэхээр би төрсөн өдрөөр чинь нэг юм бэлдсэн. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе хайрт Макарондоо. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Тийм ээ, хэлэхээ мартчихаж төрсөн өдөртөө зориулж өнөөдөр шүтэн бишрэгчидтэйгээ уулзна. Юу? 10 цент. Одоо 4000-ыг цуглуулаад л энэ сарын түрээсээ төлчихнө. Хөөх! Хөөй! Шүтэн бишрэгч үү? Тийм ээ, би байна, макарон. Дахиад 10 цент. Өнөөдөр би азтай байна шүү. Нэг өдөр 20 цент хөөх. Дөрөв. Хачин юм аа, намайг танихгүй байна. Чихэр амттай мөн. Гүйцэд болсон гайдал бас амттай. Нэг удаа би халтраад сүүгээ шалан дээр бүгдийг асгачихсан. Дахиад гадал жимс байна уу? Тэгвэл аваад хувцсыг өмсүүлээрэй. Сайн уу? Намайг сүү гэдэг. Чамайг хэн гэдэг вэ? Макарон. Макарон гэнэ. Уулзаж байгаагүй юм байна. Чи манай хотод шинээр ирсэн юм уу? Аа, тоглолтоор ирсэн юм л даа. Сайн байна. Шинээр ирсэн юм чинь би чамд хотоо танилцуулъя. Явъя. Зөндөө олон хөгжилтэй юм байгаа. Аа, за. Хотын хамгийн гоё тоглоомын газар зөндөө олон гайхалтай тоглоомтой. Би ерөөсөө ийм газар ирж байгаагүй. Хөөе хар даа. Цогтох тоглоом. Тоглоод үз дээ. Түрээсээ төлөхөд энэ цент надад хэрэгтэй л дээ. Гэхдээ анхны тоглоом чинь болохоор би өгье. Өө, ямар сайхан юм бэ? Толгойроо цохь. Тэр. Яг энд. Тэрийг. Ганцыг ч цохиж чадсангүй штэ. Ямар хэцүү тоглоом бэ? Заримдаа хамгийн уур хүргэдэг хүнээ бодож чадвал энэ тоглоомд хождог. Тийм үү? 4 цаг дараачин тоглолтны хувцас өмсөж үзнэ. Өнөөдөр завгүй. Манай менежер намайг чихэрлэг мэдэж болохгүй гэсэн. Хэн дарга вэ гэдгийг харуулад өгье л дөө. Болсон доо. Яг шиг. Мачи. Баярлалаа. Амттай байна. Хатах уу? Манай менежер намайг чихэрлэг мэдэж болохгүй гэсэн л дээ. Макароныг чихрээр л хийдэг үсттэй. Аа, тэгвэл ядгийн ганцыг хазчих. Амттай юм аа. Хөөе, чи сахалтай болчлоо. Би ноён талх байна. Хөгшин бас ууртай. Инээдтэй юм аа. Ноён талх гэж хэн? Аа, ноён талх гэж манай дарга хотын хамгийн шилдэг бүсчин. Ер бусын наанч намайг алдаа гаргахаар уурладаг, их уурладаг. Ямар байдгийг би мэднэ. Чи бас ууртай хөгшин даргатай юм уу? Заримдаа өөр ажил хийдэг байсан ч болоосой гэж хүсдэг. Дагаад яв. Чамд харуулах зөндөө юм байна. Бүгдийг авмаар байна. Ямар хөөрхөн юм бэ? Хөөх, доноо цагдаагийн ээж бүрдэл. Аа. Хөөх, янзтай гоё байна. Тийм үү? Чихэр тусан туслаа гоё амттай. Тансаг зулан бас чихэрлэг бам бам. Караокед дуулах хамгийн гоё. Хөгжилтэй байлаа. Зургийн бүхэй рүү орцгооё. Тэгэх үү? Юу гэсэн бэ? Зургийн бүхэгээ? Чи ер нь зураг авахуулж байгаагүй юм уу? Зургийн бүхэй гайхалтай штэ. Би сурталчилгаанд, цуврал кинонд хэдэн сэтгүүлийн сурталчилгаанд тоглосон харин зургийн бүхэй гэж мэдэхгүй. Тэгвэл ороод үз ээ. Явж дурсамж үлдээцгээе. Аа? Сая pop шүтээ макарон байсан уу? Юу хийж байгаа юм бол доо? Камерын баг хаана нуугдчих вэ? Зүгээр л машин руу хар. Дарлаа. Аа! Чи ямар тэрэг харагддаг юм бэ? Үгүй шударга бус байна. Ахиад авахуулъя. Бүгдээрээ яста гайхалтай гарчээ. Инээдтэй юм аа. Залуухан pop шүтээн болзож байна. Сайхан шүүгэн дэгдэн дээ. Чамд сайхан байсан гэж найдъя. Өнөөдөр янзтай сайхан байлаа. Чиний амьдрал их хөгжилтэй байх аа. Баярлалаа. Би өдөр хөгжилтэй байхыг хичээдэг. Чи ч гэсэн тэгдэг үсттэй. Надад үнэхээр хөгжилдөх цаг байдаггүй. Менежер их шаргуу хуваариар ажиллуулдаг юм. Ажилгүй үедээ бэлтгэл хийдэг. Хурдан гүйгээч. Нээрээ тиймдээ даргадаа загнуулах хэзээ сайхан байлаа да. Гэхдээ үйлчлүүлэгчдийнхээ инээж байгааг харахаар загнуулсны үр дүн гардаг шүү дээ. Хэдий хэцүү байлаа ч гэсэн хүмүүсийг жаргалтай болгож чадаж байвал би ажлаасаа хийжээ гэж бодно. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Миний шүтэн бишрэгчид жаргалтай байгаа юм шиг санагдсан шүү. Нээрээ өнөөдөр миний төрсөн өдөр. Юу? Нээрээ юу? Байцаарай. Энэ 7 хоногт оройн хоолндоо идэх гэж байсан юм. Гэхдээ чи эддээ шоколадтай билүү? Үгүй хэрэггүй. Надад өгч битгий гарзад. Гарз биш ээ. Хуваагаад идвэл илүү амттай. Аа, Ингээд яаж асаах билээ? Аа? Ахаа. Макарон төрсөн өдрийн мэнд хүргэе. Маш их баярлалаа. Манай үс чинь. Морил. Залуу минь, өчигдөр поп шүтээ макаронтой хамт байсан залуу чи мөн үү? Макарон поп юу яасан гэнэ? Йоо, сонсоогүй юм уу? Макарон одоо дэлхийд шуугиан дэгдэж байгаад. Өчигдрийн зурагнуудаа надад өгөх юм бол чамд 10,000 доллар өгье. Аа? 10,000 доллар аа? Тийм ээ. Ийм их мөнгөтэй болчихвол түрээсэндээ санаа зоволтгүй болно шүү дээ. Зурагнуудыг олоод ирье гэрт байгаа. Аа! Сайн байна. Маргааш ирж авъя. Тэр зурагнууд хааччваа. Зурагнууд амьдралыг минь өөрчилнө. Тийм ээ. Ах дүү нар минь санаа зоволтгүй болно. Аав ээж тэтгэвэртээ гарч болно. Энд байна уу? Тийм ээ, мөн байна. Хурдан явъя. Аа! Хамгийн гол нь шинэ найздаа талархал илэрхийлмээр байна. Хөгжилдөө шинэ адал явдалтай учрах цаг гаргах нь чухал гэдгийг надад ойлгуулсан. Юу? Алга болгосон гэдэг чинь юу гэсэн үг юм? Тийм ээ, миний буруу эрхэм ээ. Мөнгө авна гэж саналдаггүй шүү. Сайн байна. Бас л амжилттай. Тасалбар чинь сайн зарагдаж байна шүү. Ашгүй. Бас л шүтэн бишрэгч чинь захиа явуулсан байна. Үсчний газарт найз чинь үргэлж байгаа шүү. Гүнж бяслаг 2. Хөөх, мундаг байлаа. Бясалгаа тоглоомондоо чи нэгдүгээрт юм аа. Хөөе, хэн ч иймэрхүү тоглож чадна штэ. Үгүй ээ, одоогоор би чам шиг ийм сайн тоглодог нарийн боов хараагүй юм байна. Би харийн боов биш штэ. Бяслаг найзаа. Сүү, хоцормооргүй л байна шүү. Үдэшлэг удахгүй эхэллээ. Явцгаая. Мэдлээ ноён талхаа. Үдэшлэг ээ? Та нар ямар үдэшлэгт явах гэж байгаа? Өнөө орой гүнж төрсөн өдрийн үдэшлэг хийж байгаа. Бясалгаа хамт явмаар байна уу? Тийм ээ, явмаар байна. Ингээд би иймэрхүү тоглоомд үнэхээр муу юм аа. Бас хэн бэ? Эрхэм дээдс ээ, бид орж болох уу? Араа. Эрхэм дээдс ээ, таны онцгой өдрийг тэмдэглэх гээд нарийн боовнууд доор цуглчихсан байна. Миний бие тааруу байна. Халуурч байх шиг байна. Бас хань алга өнөө орой би чадахгүй юм шиг байна. Гэхдээ эрхэм дээдс ээ, та ядаж олон нийтийн өмнө гарч мэндлэхгүй хэрэг. Улам тордоод байна. Миний гэдэс гар утасны хямдхан тоглоом шиг дуугараад байгааг сонсохгүй байна уу? Гуй би ганцаараа зовъё. За эрхэм дээдс ээ. Одоо тоглоно. Тэнгэр минь тоглоомын донг нь анзаараагүй гэж бодсон юм байх та. Манай ван тус яана даа. Энэ өдөр ч гүнжид төрсөн өдөр сайхан болж байна шүү. Хоол нь амттай юм аа. Нээрээ амттай юм. Зочдоос уучлалт хүсье. Гүнж өнөө орой гарч ирч чадахгүй боллоо. Бүгдээрээ сайхан баярлаарай. Энэ төрсөн өдрийн үдэшлэгийг гүнжид зориулсан шүү дээ. Өвдсөн болов? За сүү боломж гарлаа. Өнөө орой яах гэж ирсэн санаж байгаа биз? Тийм ээ. Үсчний газраас сурталчлах гэж ирсэн билээ. Урагшаа. Хөдлөх цаг боллоо. Сүү хүлээж бай. Ганцаараа минь орхиод явж байгаа юм уу? Би ноён талханд туслаадахъя. Удахгүй эргээд ирнэ. Аа, юу? Шударга бус байна. Хэн ч танихгүй үдэшлэгэн дээр би юу хийх болж байна? Ядаж миний тоглоом байгаа юм байна. Тэнгэр минь утасгүй интернет их муу юм байна шүү дээ. Аа? Дээд давхарт сүлжээ сайн барих ёстой доо. Аа? Олчихлоо. Энд интернет сайн орж байна. Ингээд үсрээд үсрээд эрэг эрэг үсрээд. Бас хожигдчихлоо. Ямар хэцүү үе вэ? Төгсгөлд нь зүүн тийшээ эргэж болохгүй. Тэнгэр минь чи намайг хэр удаан зогсоож байгаа юм? Бүдүүлэг амьтан. Хөөй, бүдүүлэг байх гээгүй юм шүү. Хуруунууд чинь муу тоглож байгаа нь миний буруу биш шүү дээ. Нэгдүгээр үеийг ч давж чадахгүй хэн байсан? Яаж тоглодгийг харуулад өгье. Юу хийгээд байна? Гайхалтай. Би энэ үеийг хэзээ ч давж чадахгүй байсан. Нэгдүгээр үе их амархан шүү дээ. Яаж ийм сайн тоглодог юм бол оо? Ямар булчинлаг юм бэ? Дандаа тоглодог байх даа. Анхаарлаа бүрэн төвлөрүүлж байна. Бас их ухаантай байх даа. Аа, ухаантай чадвартай төгс эр хүн. Болчихлоо. 10 дугаар үе хүрчихсэн шүү. Юу? Аль хэдийн 10 дугаар үе юу? Ноён Бясалгал чи ёстой мундаг юм аа. Аа? Цаг хэд болчихсон юм бэ? 6 цаг болчихсон юм уу? Би явахгүй болохгүй. Хүлээч. Энэ хурдан хаачих гэж байгаа юм бэ? Өнөө шинэ донот цагдаа гарч байгаа. Яасан ч үзэхгүй өнгөрч болохгүй гээд байна. Битгий яваач. Бясалгал. Яг надтай адилхан донот цагдаа дуртай юм байна. Төгс залуу. Тэнгэр минь 10 дугаар үеийг би хэзээ ч давахгүй юм байна. Энэ үеийг давахад Бяцлаг надад тусалж чадах байсан даа. Аа, даанч би хаана амьдардгийг мэдэхгүй, утасны дугаарыг ч мэдэхгүй яаж ахин уулзах болж байна. Муухай үнэр нь л энд үлдэжтэй. Гүнж яасан гэнэ? Нөгөө зүрхийг хулгайлчихсан юм шиг байна. Юу? Миний хүүхдийн зүрхийг хулгайлсан? Хааны удмаас хулгай хийвэл цөлөгдөх юм уу, үхэх ялтай. Үгүй хадатай. Гүнж үдшилэг дээр ирсэн нэг бясалган дурлачихсан юм шиг байна. Тэр бясалгыг бодоод өөр юу ч бодохгүй байгаа. Миний охин тэнэг бяслагнаас болж чадвараа алдчихлаа гэж үү? Гүйцээ. Охинтойгоо би өөрөө ярилцах болно. Бяцлаг минь хамгийн сайхан бяцлаг. Хой. Аа, ээж та яах гэсэн юм? Охин минь би яаж туслах вэ? Ээж нь бүгдийг биелүүлээд өгье. Зүгээр л бяцлагтай ахиад уулзмаар байна. Хэрвээ чадахгүй бол Зарцсанаар тэр бяцлагын даруйхан олж ир. Эрхэм дээдс би тэр хүүг хаанаас хайхаа ч сайн мэдэхгүй байна. Хорвоо дээр хэдэн зуун төрлийн бяцлаг байгаа. Чамд ажилгүй болоход хэдэн зуун арга байгаа шүү. Мэдлээ хадагтай хот даяар хайж эхэл. Мэдлээ. Оо. Энэ одоо юу вэ? Юу болоод байгаа юм бол? Аа? Гүнж яагаад бяцлаг хайгаад байгаа юм бол? Мэдэхгүй. Тэр бяцлаг их азтай залуу байна даа. Ду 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 ду. Хүүх. Гүнжийн төрсөн өдрийн үдшилгэн дээр байсан бяцлагийг хайж байна гэнэ. Чи үсттэй тийм ээ? Аа? Би биш ээ найзаа. Би гүнжийн царайг нь ч хараагүй. Явцгаая. Тоглоомын газар руу явъя. Тэнгэр минь гэж 100 сая ногоо өгнө гэнэ. Хэнд хамаатай юм бэ? Ийм их мөнгө хэнд ч хэрэггүй шүү дээ. Бас цоо шинэхэн snack box ихийг өгнө гэнэ. Snack box нэгэ хэлэхгүй яасан бэ? Дараа уулзъя. Би явлаа. Хөөхгүй энэ дараалал юм ээ. Хэзээ тийшээ очих болж байна. Ямар удаан байна. Энэ дарааллын төгсгөл үү? Шинэ тоглоом дээр байгаа тоглоомнуудыг тоглоно гэж бодохоор л Ойрд миний бие таар байна. Намайг тавь. Таны төлөө талхны мухлаг хотын бүх бяцлагийг цуглуулчихлаа эрхэм дээдс. Ганцхан та л бяцлагны үнэрийг мэдэж байгаа. Тиймээс та өөрөө мөн эсэхийг тогтооно уу? Үнэн гэж юу? Миний хайртай бяцлаг наашаа ирэх юм уу? Өчигдөрхөн юм шиг л санаж байна. Тийм үнэрийг хэзээ ч мартаж чадахгүй. Өнөөдөр гэж юу? Би тоглоомын шидтэн бяцлагтайгаа ингэж хамт тоглох нэ. За, эхний бяцлагыг түргэн оруулаарай. Эрхэм дээдсийн амгалан айлтгая. Би таны төлөө ирлээ. Цор ганц моцарелла бяцлаг танд үйлчлэхэд бэлэн эрхэм дээдс ээ. Царай нь ийм дугуй байсныг санахгүй байна. Тэгээд ч миний бяцлаг гэхэд үнэр нь шинээрээ байна. Биш. Гүнжээ гуй хүлээлдэ. Сайн уу гүнжээ? Намайг Чедар бяцлаг гэдэг. Хурц үнэрийг минь үнэртэж үзнэ үү? Тэгвэл та хайж байгаа зүйлээ гарцаагүй олно. Яа! Амттай байна. Гэхдээ миний бяцлаг илүү гашилсан. Хурц биш харин муухай үнэртэй. Дараачийнх нь. Би цэнхэр бяцлаг байна хадагтай. Сайн уу? Би бол Рикото. Дараачийнх нь. Намайг Эмментал гэдэг. Дараачийнх нь. Намайг утсан гауда. За. Дараачийнх нь. Дараачийнх нь. Дараачийнх нь. Энэ бүхэн чинь дуусах юм уу? Энэ янзаараа би бяцлагаа олохгүй юм байна даа. Бяцлаг минь яачихсан юм бэ? Эрхэм дээдс ээ, одоо битгий бүү өгөөч дээ. Энэ дэлхийд зөндөө олон бяцлаг үлдсэн байгаа. Та удахгүй тэр хүүгээ олно. Олохгүй. Ингээд дууссан. Би насан туршдаа гуниглана.. Гүнжээ, төрсөн өдрийн үйлчилгээ дээр чинь байсан бяцлаг би байна. Танд үйлчлэхэд бэлэн. Оо, бяцлаг минь үнэхээр хүрээд иржээ. Энэ хамаагүй жаалыг хайгаад байсан хэрэг үү? Сонин сонирхолтой байх юм. Та өнөөдөр сэтгэл татам харагдаж байна. Бяцлаг минь 10 дугаар үеийг давж чадна биз дээ. Тийм ээ? Юу? Надаар тоглоом тоглуулах гэж л хайгаад байсан юм уу? Тийм ээ, мэдээж. Энэ тоглоомыг дуусгахад чи туслана биз дээ. Аа, мэдээж. Чи хамгийн мундаг бяцлаг, ямар гайхалтай чадварлаг гэж. Үнэн гэж үү? Сүүлийн үеийг нь ийм хурдан давчихлаа штэ. Бяцлаг сайн байна. Зүгээр дээ. Та яаж байна? Анх харсан өдрөөс миний зүрх зөвхөн чиний төлөө цохилж байгаа. Надад чиний тоглоом тоглож байх туртнаас өөр юу ч бодогддоггүй. Энийг талархсан сэтгэл гэж бодоорой. Үгүй. Энэ үед зугтана гэж байхгүй шүү. Эрхэм дээдс, та зүгээр үү? Наад бяцлагаа барь. Хэн ч гүнжид үгүй гэж хэлдэггүй юм. Энд ямар донот нь болоод байна? Байна уу? 911 үү? Бүгд намайг үнэрлээд энд ухаан алдчихлаа. Ямар яаралтай хэрэг гарсан бэ? Байна уу? Байна уу? Сүү талх болсон нь. Ноён Талхан. Уучлаарай. Би ахиад удаж болохгүй. Хурдан минхэхийг засаад өгч болох уу? Явах цаг болчлоо. Түр хүлээгээрэй. Сүү энэ үйлчлүүлэгчийн үсийг засаад. Би юу? Нээрээ би болох юм уу? Тийм ээ. Манайд ороод жил гарan боллоо шүү дээ. Чадна гэдэгт чинь итгэж байна. Хичээгээд үзье. Би үнэхээр чадах болов уу? Тийм ээ. Чиний гялалзах цаг болсон шүү сүү. Жинхэнэ үсчин бол. За болчихлоо. Харалтаа. Муухай харагдаж байна. Би ярилцлаганд орох ёстой шүү. Өөр хурч байна. Уучлаарай хатагтай. Энд бэрхшээл гараа юу? Би ямар ийм хачин мангас шиг харагдах гэж ирсэн юм уу? Би танаар үсээ засуулах гэж л ирсэн. Одоохон холдож. Ийшээ суучихгүй юу? Би танд найдаж болно гэж мэдсэн ноён Талхаа. Одооноос би зөвхөн танаар л үсээ засуулна. Баярлалаа. Ямар гайхалтай болов ээ. Ноён Талх үргэлж шилтгэнэ. Би цаг авч болох уу? Би ч гэсэн. Цаг авахд Шоко туслана. Хүнд өдөр байлаа. Миний чадвар арай л болоогүй юм шиг байна. Миний үсийг засаад өгөөч. Миний ч гэсэн. Би ноён Талх шиг мундаг байсан ч болоосой. Аа? Энэ юун газар вэ? Хой жаала. Та хэн бэ? Би чиний шидэт бууз байна. Чамд тусалж хүслийг чинь биелүүлэх гэж ирлээ. Залуу сүү юу хүсэх вэ? Хүсэх ээ? Чангахан яри хүү минь, би хөгшин бууз сайн сонсогдохгүй байна. Мэдэхгүй. Эхлээд бодоодохъё. Аа, та цэнтэргээд таарсарах юм бодож байна уу? Аа. Ноён Талх мундаг хүсэж байна. Би яг тэрэн шиг болмоор байна. Юу? Талх болмоор байгаа мó? Байзаараа үгүй. Болмоор байна. Талх болмоор байгаа юм биз дээ? Хүслийг чинь биелүүлсэн гээд бодчих жаалаа. Талх хэрэггүй. Баяртай. Би тэгэж хүсээгүй штэ. Тэнгэр минь гэж ямар хачин зүүд зүүдэл вэ? Цаг хэд болж байгааг ч анзаарсангүй хоцорчлоо. Гүүхэй. Өглөөний мэнд Шоко. Өглөөний мэнд сүү. Байзаарай. Ноён Талх ирээгүй байгаа юм уу? Манай дээвэр цоорчихжээ. Дээшээ гарч нөхөх гээд шат аваад гарсан. Дээвэр ээ? Талх нүхүүлээд хэ. Ажиллаа. Яхаараа дээвэр хүртэл цоо орчихдог байна. Ноён талхаа алх аваад ирлээ өрхмээ. За баярлалаа. Би баярлалаа. Ноён талхаа. Сүү. 911 манай дарга ажилтан хоёр дээврээс уначихлаа. Юу болоод байна? Шоко би хаана байна? Ноён талхаа та дээвэр дээрээс унасан. Санахгүй байна уу? Түрүүн сүү та хоёр нэлээ өндрөөс унасан. Аа? Чи юм ярих юм аа би сүү. Миний хоолой яагаад ингэж дуугараад байна? Би яагаад ноён талх шиг харагдаад байгаа юм бэ? Үгүй. Та толгойгоор хүчтэй унасан юм шиг байна эрхмээ. Тийм биш ээ. Би ноён талх биш. Би байна штэ сүү. За би эмч дуудаад юм. Ийм юмыг зохицуулахад авдаг цалин минь бага. Шокод бол сүү гэж итгүүлэх арга байх л ёстой. Ахаа. Шоко, чи өчигдөр надад ноён талх ноёд бүгэлчих шиг боллоо гэж хэлсэн дээ. Бас цалин чинь нэмдэггүй болохоор Скрүүж Мак талх гэж хожигдов. Бас чи ноён талхыг хэн нэгэн хөршнийх ард мартсан хатаж хуучирсан. За итгэж байна чимээгүй. Тэгвэл та хоёрыг унахад би чинь солигдсон гэсэн үг үү? Тийм л юм шиг байна. Шиг болмоор байна. Йоо, талх болмоор байна. Би дунд эрхэм настай болмооргүй байна. Санаа зоволтгүй дээ сүү. Ноён талх дунд эрхэм наснаас хамаагүй хөгшин. Сэрээд хартал чи ноён талх болчихсон байвал яах вэ? Би тийм юм яриад байна. Ноён талхаа ашгүй та босчихоо юу? Би чинь дээрдэж байна уу? Дуугараач талхтай яриад байна. Тийм ээ, хамаагүй дээрдсэн. Тэгвэл ашгүй дээ. Таныг хэзээ өсчний газартаа очих вэ гэж манай эмнэлгийн утаснаас зөндөө асуулаа. Ноён талхаа хурдан буцаа. Яагаад нэгт Ямар удаан юм бэ? Удаан хүлээлгэсэнд уучлаарай. Та гайгүй юу ноён талхаа? Таныг дээврээс унасан гэж сонссон. Ноён талхаа та ус засаж чадна үстэй тийм ээ? Баларсан юм а би чадахгүй шүү дээ. Чаддаг болтлоо дүрээсгээд бай. Тийм ээ, одоохон засаж өгнө. Би ноён талх шиг өөртөө итгэлтэй биш ч гэсэн заавал чадах ёстой. Энэ болох уу? Муухай байна уу? Яагаад одоо ингэж засаж байгаа юм бэ? Уучлаарай. Аль олон жилийн өмнө л ингэж засахгүй дээ. Юу? Тийм ээ. Ийм авангард загвараар би засуулж байгаагүй. Та үнэхээр нэр төршгээ мундаг юм аа. Ноён талхаа та шилтгэн. Сансрын цаа буга шиг харагдаж байна. Нарыг дэлхий дээр би ерөөсөө ийм харж байгаагүй юм байна. Гайхалтай зүгээр л гайхалтай. Талх засвал болдоггүй юм байна. Юу вэ мушкиануудаа? Би загварын анхдагчтай хамт байна. Цорын ганц ноён талх. Ой талхаа, миний үсийг бас засаад өг. За. Амтат талхны зах минь та нар ийм солиотой үсийг харж байсан уу? Шинэ засал хийлгэмээр байвал та нар ч гэсэн талх үсчний газрыг зориорой. Талхны мухлаг хотын хайртай үсчин даллаж байна. Этгээд засалтаараа талх дахин тоглоомыг өөрчиллөө. Ноён талхны стилийг юу гэж хэлмээр вэ? Талх бол суутан Пикассогоос ч илүү. Сонгодог хэв маягийг халж атал явдлын хязгааргүй өргөн нутаг руу орж байна. Харахад нүд баяссан. Тиймээс ч талх бол талхны мухлаг хотын түүхэн дэх хамгийн шилдэг үсчин мөн. Ноён талх болчихсон чинь миний стилийг хачин гэж бодохоо больжголоо. Янзтай юм аа. Суутан болчихвол ингэж санагддаг байх нь. Сүү. Чи хэр удаан ингэж байх гэсэн юм бэ? Эцэст нь буцаад сүү болж л таараа штэ. Тийм шүү. Ноён талх нэг л өдөр ухаан орно доо. Аа? Талх үсчний газар байна. Аа? За ойлголоо. Шоко сая хааны ордноос ярьж байна. Намайг хатны үсийг заса гэнэ. Гэхдээ буцаад сүү болохоо яасан бэ? Тэрийг дараа болъё. Одоо хааны ордонд ажил гарчихлаа. Их сонирхолтой сонголт байна. Би анх удаа ийм засалт хийж байна. Шавжнууд байгалийн эмзэг гоо үзэсгэлэнг тодотгож өгнө. Шоколадны кремний далай дээгүүр нисэх ялаанууд. Тийм ээ, яг тийм ээ. Мөн өтөр эрхэм дээдсийн гоо үзэсгэлэн болон байгаль дэлхийн нөхөрлөлийг харуулж байна. Тийм ээ. Яг зөв. Эрхэм дээдсийн ноёрхол төгс үсний засалтай нь хамт гэрэлтэж байна. Ёстой шинэлэг харагдаж байна. Би урд нь хэзээ ч ийм сайхан харагдаж байгаагүй. Юу болоод байна? Би яагаад сүү шиг харагдаад байна? Би юу болоод байна? Юу болоод байна вэ гэвэл өнөөдөр нэг өвчтөн эмнэлгээс гарна. Нээрээ дарга чинь өнөөдөр хадны үсийг засаж байгаа гэсэн. Хөгжилтэй шүү. Шууд дамжуулж байгаа үзэцгээе. Үс засалтыг шууд дамжуулаад хайран цаг. Аа! Би яагаад тэнд байгаа юм? Хүй, хүлээч. Буцаад ир. Өө. Хатан өнөөдөр шинэ үсний засалтаа танилцуулна гэсэн. Дандаа сайхан юм болдог наац шүү. Дог зассан байх аа. Ээжээ, энэ хэр удаан зогсох юм бэ? Ахиад жаахан л. Тавтай морилцгоо хүлээлгэсэнд уучлаарай. Хадны шинэ өөрчлөлтийг харуулна гэхээс хөл газар хүрэхгүй баяртай байна. Би анх удаа л ийм засалт харж байна. Хөөх, талх ахиад л шинэ сонирхолтой засалт хийж чадлаа. Гэхдээ танд харагдаж байгаа биз тийм ээ? Ээжээ, хатан яагаад толгой дээрээ баас тавьчихсан? Аварга том баас байна штэ. Чимээгүй хүн шаран дамжирмаар байна уу? Юу? Баас аа? Нээрээ баас шиг харагдаж байна. Баас үүд самар байна. Бас дээрээ ялаатай. Чимээгүй бай даа хүү минь. Даанч харсан юм шиг санагдаад байсан юм а тийм ээ? Бас өмхий үнэртэй байх даа. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Яаж зүрхэлж байна? Та нарыг хэн бэ? Тэнгэр минь бааснаас уу гарч ийн. Жинхэнэ баас байгаа. Ямар их доромжлол вэ? Чи намайг түмний илүү дагуулгаж зүрхэлнэ гэнэ. Байцаараа эрхэм дээдс. Чи ч өнгөрсөн дөө энэ урагшиг одоохон гэнэтэн даваачиж хий. Эцээ. Би биш. Зогс. Буцаад ир. Яа. Одоо би яана. Хатан баастай. Намаас холд. Энэ удаа чи өнгөрсөн дөө. Миний дүрд тоглоно гэнэ. Байцаарай. Аха. Чи юм сурч ав уу хүү минь? Бас л та юу? Ямар аимшигтай зүйл байв аа? Би ноён талх болчихвол сайхан даа гэж бодсон. Гэтэл бүр ч муухай болгочихлоо. Би мундаг үсчин болчхоод бүгдийг өөрөө хийнэ. Би сайн сонссонгүй. Гэхдээ чи сургамж авсан байгаа жаала. Дараа уулзъя. Баяртай. Аа, баяртай шидэт бууз аа. Аа. Ноён талхаа та зүгээр үү? Талх гэнэ? Шоко би байна. Би ахиад зөв болчихлоо. Зөв хайрцагт орсон. Сүү гэнэ? Тэгвэл бүгд буцаад хэвэндээ орсон гэж үү? Тийм ээ. Ингээд нээрээ талх хаачсан юм бол? Юу, талх. Яг зөв. Энэ талхыг бүх насаар нь гэм. Байцаар яагаад би гэж Хөө яагаад би гэж андуураад байна хөө.